타 존지네 당 제다도 다 하이 제다 하이율 여기 티 여러 디노 티 제사 제가 말하면 아무 근데 에는 뮤긴 티댕을 단지 나라도 제보다 뮤기 저 아니 점 저 제티 단 소향이요 근데 지 라인기 휴바다 힘 젠데서야 아까 아까로서야 근데 에 캠바서야 또 그거 미 소년 말 그런 런정 그런 뜻이 뭐 제대로 그런 거 진짜 근데 마모벨로도 진짜 나랑 좀 작아라 마게 와 마게 아쉬움 아쉬움 어 여 아쉬움 된 다 진짜도 맞도 왜 막 그러고 다 보고 지금 코라 코라 런급이 도는 거 그래요 대 그리고 마모벨로도 모세나 마모세도 모세도 나랑 좀 힘가 사야 로네 제야 되는 힘 모세 말로 힘 마모가 코라 런정 게요 되는 마모벨로도 뭐뭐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 
소소 우즈 뷰야 데데 요마라다 메나이 소소 로이 저 라네 데 이동 바타 마 타가자 데데 저 로 라네 데 타마 잡유라 추추구 산 소소 자주 샘소 양시도 도서 타마 초사 주자 지고리 이 초사 주자 지바나 타고 초파 뷰고리 데 초파 뷰야 지도 도서 타마 이게 바 뷰네 잡유라 추구 산 초파 뷰 에지야 진나다 다고 마종이 되다 저 답어자던 게 내 이제 나도 숨기면 뭐 수기 로라 표준은 되고 그러고 저도 되고 되고 어때요? 아 되게 아 도로리 들 사이에 있는 그 물질은 다들 그 큰 기록 같이 야마르 기록이 더가 그렇게 저거 있고 아서 되게 힘들어 저거가 살았다 싶을 때 좋을 때 바로 길 투스마 이 흐름이 다음으로 어떤 물질스 다음으로 이제 다시 дараагийнх нь тухайн тахижвэ зайн одоо идэвх нь юу явах вэ? Юугаар тахих юм бэ гэж. Аа нэрэн дээр цэцэг үр юу байгаа нэ гэж. Цэцэг үр юу байгаа нэ? А илдэв цэцэг үр юу байгаа гэгээд а имийн олон төрөл юу байгаа бүхний энэ ертөнцийн эрдэнэс юу байгаа бүхэн гэгээд эрдний гада ариун ус сэтгэл зохистой юу бүхний эрдний уул эрдний уул адил түнчлэн нагцсан сайхан бий нагцсан хин моо хин зоо туу боо нараа зоож ороо ёо зоо таман нагцсан л баа жижиг заван гээд гүйдэ жигээ аа өртгөн ойд цэцэрлэг өртгөн ойд төгөл гэж байна. Өртгөн ойд төгөл аглаг сэтгэл зохистой сэтгэл баясгах чиг. Бичиж байна уу таны? Өнгийн цэцэг өнгийн цэцэг чимсэн одоо тэр мододыг гэж өргөн өргөн одоо оо зэ авш өр
үн боловсрсан жимсд мөчрийг гэж. Нөгөө модод ойрд багт нь жимс цэцгэр дүүрсэн байх нь шүү дээ. Мөчрүүд нь. Өнгөт тэнгэрийн тэнгэрийн ертөнцийн өнөр тансгийг гэж. Өнгөт тэнгэрийн ертөнцийн тэнгэр тэргүүтний ертөнцийн өнөр тансгийг. Үлэмжийн сайхан хүчсийн хүчсийг өсөн шиндээр ээжин шин. Галбурваасан модод эрдний мод гэж. Энэ аав иргээ дараа нь тайлбар бичдэг. Галбурваасан мод. Ямар мод юм Монголоор? Галбурваасан мод. Монголоор юу? Энэ Монголоор гэж ярьчихвэл төвдөө багсам шиг гэсэн байх. Галбурваасан мод гэж. Энэ Монголоор зөвхөн тайлбарлаж ойлгуулах хэрэгс энэ нэр таньд өөрчлөв. Багсан. Багсан шин. Багсан жоншин гэж хэлдэг нь багсан жоншин гэж. Энэ мандал дээр гарсан байх хэрэгтэй. Багсан гэх юм зэнийдтэй. Нэг мат ягар гэлэн бала ёсарва. Жив кас илон жив байна. Кос сеям юм. Өтний юм гэх юм зэрэг багсан гэх юм. Тэгэхээр багсан гэх юм зэнийг юу нэг юм. Менчин шин. Тэгвэл шинэ хинсэн дээр гомбожийн сангийн цай надад тэндээ юмгэр бодоо. Би сарангийн тавч яваад л юм уу чинь юм аа. Нондонжоо пасаа хинсэн гэдэг нь такар ба томгүй бэ. Гантаа минь юм аа сангийн дээр тэндээ юу бий нэг юм аа. Яг нэг моо юу заавал. Тэр хүн өндөр тэнгэрийн. Өндөр тэнгэрийн. Өндөр юм уу? Тэг. Өндөр тэнгэр тэргүүд нь ертөнцийн өнгөр тэнгэрийн ертөнцийн өнөр тансаг. Тэнгэрийн сүм өнөр. Одоо энэ тэнгэрийн зандан гэдэг нь шал өөр гэж байна шээ. Сүмс сайн өнөр тансаг. Тэр хүчс өнөрт хүчс. Азруусан мод ертний мод. Могот энэ одоо нэг мод. Мамовын дата гэж одоо эрдэнэ шишиг хийж байгаа. Гэхдээ энэ дээр ис тарсан одоо төмс гэж хэлчихсэн юм дээр. Тэгээ эрдэнэ шишүүд хүний гараар тавьдгу өөрөө дуурааж бүр жимсэн болсорч идэг гэсэн төмс юм байна. Юуги төмсийг чи нэг дулаад орчиход өөрөө өгнө гэдэг шүү дээ. Тэр шиг эрдэнэ шишүүд хүний гараар ядгуул өөрөө ургаад тэрийн хүмүүс авч хэрэглэдэг тийм хэрэгцээ дээдсэн юм. Тэгээд одоо бол хүмүүс тарайл өрчөд байгаа шүү дээ. Ноо. Тэгээд бас бас тархад цогцтой чимэг нөхөд сайхан чимэг үзэсгэлэн чимэг нор цөөрөн цэцэг явха гарч ирэв гэж одоо хоцсон түүний гэж. Нор цөөрөн явхат. Явхат чимэг түүний. Ногос галуу яруун дуугаар яруу их шигт. Ногос галуу яруу их шиг сэтгэл төрөл төр юм гэж. Сэтгэлд зохистой. Сэтгэл зохистой төрөл төр гэж. Хүн сэтгэлдээ зохистой төрөл гэж байна. За эхлээд тэр цэцгийн тухай гарлаа шүү дээ. Цэцгээс. Цэцгэс нь цагаан одоо хүний сайхан дуртай цэцгэс өнгө алаглаад байж байгаа нь хүний сэтгэл баясгадаг, хүний сэтгэл зохистой нэг зүйл шүү дээ. Тэгээд тэр тармил байноу, байгалийн байноу,
Энэ дээр мөн эвэл хиймэл цэцэг ч гэсэн орж идэв. Цэцэг, илдвэр цэцэг, имийн оронгол орлоос энэ тэ, ийм дотор, ийм ертөнцөө бидний одоо хэрэгжилж байгаа сайхан хүний эрүүл мэнд, хүч чадлыг сэргээх ийм бүхэн дандаа байгалаас гарч байгаа. Тэр имийн оронголоодыг бас бурханд өргөж байгаа, тахил болгож өргөж байна. Илдвэр ертөнцийн одоо илдвэр сайхан тэ, эрдний тухайгаалаа дараагийн мөр тэр. Энэ эрдэнэс бас бидний сэтгэл зохистой нэг зүйлийг идэл хэрэглийн бас үндсэнтэй зүйлээр орж байна дараагийнх нь. Эрдэнэсгээ алт мөнгө шүр сууд тэмэ. Тэгээд цингэг ус. Энэ бол зайлшгүй зохистой эрдэнэсийн хэмгийн хэрэгцээтэй зүйл. Цингэг томлог ус аршааны сэтгэл зохистой орох гэж байна. Эрдний уул мөн ярилцгийг гэсэн. Уул тэр чигээр эрднээр байх нь юу бол зүгээр үний сэтгэлээр үүсгэж болж байгаа. Хоёрдоод ерөнхий эрдэнсийг одоо алт олбруулт манай ганцын үний одоо эрдэнс байлгийг дандаа уул талыг ухаж байгаа шүү дээ. Газрын үнээс гарч байгаа. Тэр өөрөөр тэр тухайн уул бол эрдэнтэй эрдэнээр бүрдсэн гэж хэлж болохгүй зү одоо их баялагтай зарим олборлолтууд олд цэгтэй тэр энэ бол эрдний уул гэж хэлсэн. Тэгэхээр энийг бас үргэлж болж байна гэж. Аа тэгээд бүртгэн одоо ой төрлийг хаглаг сайхан хүний хөлөөс зайдуу цэвэр онгон байглаараа байгаа сайхан ой тайг бол бидний хувьд бас би сэтгэл зохистой зүйлийн нэг тийм ээ. Бидний хөл чимээ шуугаа юу байхгүй, тоос шороо гэхгүй, сайхан үнэр тансаг өртгөн төгөлөө. Тэгээд өртгөн таглаа модны одоо цэцэг тийм өмгийн цэцгээр одоо гарчихсан дээр сайхан цэцгэлдэг моднууд зөндөө байж тэр Монголд сүүлд бас нэмж тариад тэр нөгөө сакура гэдэг нь тэр сайхан цэцэг модноо гээд тарьж идэх бол их янз бүрийн цэцэгтэй мод гэдэг. Монголд тэр цэцэг мод ер нь байх хоор юм шиг. Зарим хотод байгаа бас хөвөн мод гэдэг. Аа тэгээд жимс мод болчих жоо. Тэр жимсээ дааж ядаал одоо бүчрэн бүхийсэн тэр мод одоо тэрийг үргэж байна. Өндөр тэр тэнгэрийн өнөр тансхийг гэж байна. Тэр түрүү хэлсэн тэ тэнгэрт муухан дэр гэж байдаг. Маса. Энэ бахан бүш үед одоо тэнгэрээс ном сонсох гэж ирж байгаа хүмүүс энэ тэр хацан сайхан тансаг өнөр тэр хавиар нэг хангалж өнгийн гэрэл хүртэл одоо харагдаж ирсэн гэж. Шүн үдэш бахан бүшээс ном сонсох гэж тэнгэр шүн бууж идэх зэрэг. Тэгэхдээ тэр бахан бүшээ задарсан цэцэрлэг гээж идэх нарги бо сарги бо гэмээр болж ирсэн гэж. Тэгэхээр тэр тэнгэрийн сайхан үнэрийг өргөж юм. Хүжс галуурваас мод эрдний мод гэж байна. Одоо энэ дээр хүж чинь сайхан үнэр төжиг тэр үнэр байгалийнхаа байгаа. Аа мөн түүний чинь зандан аавар гүргэн өмтөр чинь бол байгалийнхаа өөрөө их гой тансаг үнэртэй. Үнийг хойсон үнээр гэхэд өөр бусад одоо дангаараа нэг сайхан үнээр гаргахгүй гэв нэ хооронд нь хойлоод хүчин сайхан үнээр гаргадгийг бол энэ найруулсан одоо хүчс гэж үздэг. Найруулсан хүчс юм аа болов. Тэгээд тэр хооронд нь хойлж сайхан үнээр тасалт нь шийдэж байгаа. Хүчинд бол юм ганц зүйл юм ордуу шүү дээ. Маш олон зүйлийн цай ороод их сайхан өнгөртэй хүч чаддаг. Яг галбарваасан мод гэдэг нь багш гэдэгтэй. Энэ бол жимсийн хичнээн одоо авч исэн ургажил байдаг. Эрдний мод байдаг гэж бас. Тэр энэ ламын тахлаг дээр багшийг тахгүй юусан дээр бол тэр синтин дээр биш юм бэ? Тэр шууд синтин дээрээ биш албар басан модон дээр одоо аслан цэнтийг засан. Тэн дээр огт амийн цогшин залж байгаа гэдэг.
Эдгээр гадруугаас нь олон дээр зарж байгаа учир утга нь хүслийг хангах мод гэж. Энэ бол домогт мод юм байна. Энэ ертөнцид байсан гэж үздэг. Чандун эрдэнэ адил. Чандун эрдэнэ чинь хүмүүсийн одоо буянтай цагт хүний хүслийг хангах тийм одоо ариун мод байсан гэж үздэг. Юу хүсэжгүй юм тэр чандун эрдэнэс гарч идэх шиг энэ модноос бас юу хүссэн зорьсон бүхэн өөрийн хэдэл хэрэглээд бүхэн гарч идэх тийм сорин одоо үрж юмстэй бод гэж үздэг. Тэгээд эрдний мод гэдэг нь бас тэр адил байхаар энэ эрдэн идэвхтэй зүйлс гарч явах эрдний мод. Тэгээд тэр ис тайсан төмс гэж юу гэлээ? Эрдэн шишээ гэж байдаг. Эрдэн шишээ одоо шим маш одоо шим тийжээлтэй тийм онгод байсан юм дээр үүдээд хүн тайдгүй байхлаасаа ургаж идэг. За тэрийг идэ ундааны төвс дээр үргэж байна. Түгээр жигсээ бас өгцөн. А бас бас одоо тахир зогстой шим нугаад гэдэгтэй. Өөрийн одоо чимийг зөөлж байгаа юм. Ер нь тахир зогстой өөр бас зүйлсээ хоолж байгаа. Тэгээд нуур цөөрм дэхват ард шимсний гэж. Тэгээд гоё одоо ханан дээр байгаа зургийг згсэн сайхан нуур цөөрн байгаа зураг тийм энэ дээр одоо цэцэг нуурын мандал дээр цэцэг ургацсан тэгмээ линхог яг ингэ одоо сочоод тарвал хичнээн муухай одоо бохир шалбаа шиг байсан цэвэрхэн гоё линхог ургац юм бол тэр одоо шалбаагийн зур чивээд гэж төгөхгүй тэгээд тийм тунгалаг усан дурхацсан линхог энэ тэр бол бүр сайхан л харагдчихсан. Тэгэхээр нуурын мандал дээр ингээд цэцэг хөвөлд ингээд мандалаар хучаад ингээд ургаж байгаа нь их гоё харагддаг. Би тэрийг өргөж байна. Бас нуус гадуу тий. Яа. Уран шувууд одоо доод шувууд. Тэгэд хитнээ гоё юм байгаад байлаа гээд тэн дээр амьтан дуурахгүй тэр амьд амьтан байхгүй бол бас амгүй шүү дээ энэ чинь. Тэр анад нэг шумуулгүй болгон гэдэг нэг нийтд нь амралтын газар нөгөө хүмүүс шумуулаад ингээд хэдэн он гэдэг нэг юу яссан гэдэг чинь орсон нийтд нь хоццоод бүх шумуулыг алдсан чинь хүмүүс очихоо билсэн гэдэг тийм шумуул болсон чинь хүмүүс очихоо билсэн ягаад гэсэн чинь ямар ч нөгөө амьд байгаагүй болсон шууж ирэхгүй гэсэн гэж байгаа байхгүй нэг жирэх шуу болсон нөгөө шумуул шамжиж юм онд идчихсэн шууд нь байхгүй бол зүгээр тэнд жирэх шуу үлдээв. Тэнгүүд нөгөө хүмүүс байгаль үзэх гэж очиход байлцсан гэж. Аймгүй байна. Тэгээд энэ ногос галууд уран шууд шууд тэр нуур цөөрөн чинь усны шуудаар байл. Бас аим орж идэг байх юм шүү дээ. Хон ингээ хөвж байгаа цөөрөн нуур чинь хичнээн жижигхэн байсан гэсэн их баяа харагдаж шүү дээ. Уран шууд. Ногос галууд ганганаад. Энэ сэтгэл зөвстэй бүхнийг анди сезэнд дэж байна. Ани их юу гэдэг нь ч үгүй тэнэ. Тэр. Ой. Чиний тайлбарыг би сонсоод удачихсан. Ой, тэнэ. Дан аваах юм дэг гэний юу дээс. Энэ намгаар намжам камжи тэдэг. Юунз зомба мэм. Тэдэг. Лойланы тава гэний чо. Сэдэ чиг намна лимбэрнэ. Yone tamba tuji che namji da la je gu da gin de da xi zhen duo wo tu ta ge zhe ne da ta de ni gong de ma che de ma wo zhe xie zong wo zhen zhe tang ma chu dong ba yin na nam ga ram jam da su su gi ma luo gi ten te ba ta en ma ka ge lap tu ge da ta de di ma chang ga ma chang zong zhen zhe ji da di ma je bi jik ding ji kam zhen dam ling di ding du yo ya ge ngo wo yi dong ba long zhe du rong ba 딱 근데 이게 여기 있나? 저도 처음부터 로이 라네스. 로이 용수 정말 매 받더라. 이나 된도 아니야. 나보 교정 된게 딱 내가 이제네. 야 나보 자 된게 되게 여기 있나? 뒤에서 걸어 가고 내가 자고. 딱좀 많이 비겠다. 지 나보 나보 된 된서 이제 수비에 넘어 줘. 되게 이거 되게 이제 이제 초비기 제도 처음부터 로이 라네스. 두 번째 이제 쇼 산지 좀 된 됐어요. 쇼 에는 산지 좀 된 데다 산